Сайн байцгаана уу? За ингээд өнөөдөр 8 сарын 3-ны Тэнгэс Золзоо яг гэсэн хоёр хүний хөрмийн ёслолын өдөр албан ёсоор өргөд ирсэн та бүхэндээ баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд ирсэн та бүхэндээ бит хоёрын зүгээс нэг юм бяцхан хэмжээний бичлэг хийгээд та нарт талархсанаа илэрхийлж гэр бүлийнхэн болон өөрсдийнхөө анх яаж учирч улмаар одоо ингээ хөрмөө хийх болсон түүхээ хуваалцъя гэж бодлоо. За ингээ манай эхнэрээс эхэлье. За бит хоёр ч анх 2013 онд оюутлахаа уурхайн талбар дээр танилцжээсэн. Гэтэ яг үнэндээ бол 2012 онд видео конференцаар танилцжээсэн л да. Би Сингапурийн оффист, Тэнгэс Улаанбаатарын оффист борлуулалт маркетингийн албад ажилд ороод удаагүй байсан. Тэгээд багийнхан хоорондоо танилцах гээд видео конференцаар танилцжээсэн. А яг би биенийг анхаарад бол уурхайн талбар дээр танилцжээсэн. 2013 оны миний санджаар бол 7 сард ирсэн. Тийм. 7 сард ирсэн. Тийм. Тийм. Тэгээд сонирхолтой нь одоорт бит хоёр оюутлахаа компанитай бол ажиллаж байгаа. Уурхайн салбартай ажилласаар байгаа. Тэгээ энэ одоо дуртагт сонирхолтой юм гэвэл манай хоёр уу хоёлаа геологч хүмүүс байсан. Одоо Таш Цэрин гэдэг өвөө манай аавын төлийн өвөө маань бол өөрөө Өмнө Говь аймгийн иргэн. Бас олон том ордуудыг нээж их олон ажил амжилттай хийгээд уурхайн салбарт төв нэмрээ оруулад 21-р зууны шилдэг геологчдын нэг болж исэн билээ. Тэгээ одоо бодоход ингээд өвөөгийнхөө нутагт хоёулаа ингээд ажиллаад Тэнгэсийн хувьд бол бүр 3 жил уурхай дээр ажилласан тий. Тийм тэгээ бодоход үнэхээр сайхан байдаг. Эйжентли өвөө манаас Саднам Цэрин гэдэг өвөө маань бас геологч хүн. Тэгээд ингээд бодоход би бол үнэхээр л баяртай байдаг хоёр өвөөгийнхөө мэдрэгчлийг аваагүй ч гэсэн уурхайн салбартаа ажиллаад тэгээд нөхртөөгээ танилцаад Өмнө Говь аймагт нь танилцаад одоо ингээ өнөөг хүртэл ингээд яваад хормын их чаад бол маш их баяртай л энэ чамд дөр нэмж хэлэх юм юу вэ? Тэгээд миний хувьд болохоор битүүр анх явдээш танилцчаад ер нь юм зум ингээд ярьсан чинь аль хэлийн хөгжмийн салбар руу аягүй тийм сонирхолтой хичнээн ингээд уулуурхаа юм уу амрон гэм бодлоор ингээд өөр ажил хийж байгаа ч гэсэн бүтэд хамгийн одоо ойрхон гэдэг зүйл нь гоё сайхан хөгжим сонсох дуртай хүмүүс. Тэгээд манай гэр ихний хувьд гэх юм бол манай ээжийн талын өвөө бол Батцуур гэж хүн байдаг байсан байгаа. Тухайн үн нь болохоор Монголд анх яг физикийн ухааныг дэлгэрүүлж хөгжүүлж ирсэн тийм хүн байсан байдаг. Тэгээ хамгийн сонирхолтой зүйл нь юу гэхээр манай аавын талынхан болохоор тэр чигтээ урлагийн хүмүүс байдаг. Одоо урлагт одоо аюу олон жил одоо яг зүтгэж байгаа. Тэгээд морин хуурч жамангаа гэж хүн одоо манай аавын аа байсан. Тэгээд яг бүх хүүхдүүд нь доошоо тус салбарт одоо өөрсдийн чиглэлээр яг суралцаад тэгээд суралцсан эрдэмээ өнөөдрийн хэмжээнд бас яг урлаг уран сайхны зүйлд бас зарцуулаад ингээд явж байгаа хүмүүс байдаг. Аавын хувьд гэх юм бол юу соёл эрдэм амтлагын басист гитарч байсан. Бас гитарч нь тоглолтог хүн байсан. Ээжийн мань талын хүмүүс болохоор өөр нь дийлхэн дандаа яг тэгээд нарийн мэрэгчлэн хүмүүс байсан. Эмээ мань болохоор эмч хүн байсан. Тэгээд Монгол улсын анхны наркологийн 5-ын эмчийн нэг нь байсан. Тийм. Нэг тиймэрхүү. Манай хоёр эмээ бас эмч, нэг нь баг эмч, Үлзий Баяр. Нөх нэмжөөц хүн байсан. Бадамгар гээд би өөрөө анх их сургууль дараад биолог, биохимийн мэрэгчлэр болон сурч ирсэн шүү дээ. Чи мэдхүү? Аль зүйлд нь үүсвэ? Сүлд нь үүсвэ. Гэхдээ математик руу орсон, шинжлэх ухаанаараа сурсан. Ямар ч хэлсэн төгсөөд одоо уурхайн салбарлал орсон байна. Тэгээд юм айгуу сони иргэлээр нөөцлөгдөл юм билээ. Тэгээд би
мөнгөсөн эдийн засгийн чинь банкны ангид банкир болно гэж ороод төгсөхдөө заастал хизээч хийхгүй юм байна гэж бодоод гиснэ. Бас тэгэл ойтлах мэтлэх гэж шал өөр газар орол гэл бас ихлаар сайн сонирхолтой л та тийм. За ингээд явуулчласаа хойлоо эхнээс нь ахуулаад гэрийнхнийгээ танилцуулах явж байгаа юм чинь миний бодлоор одоо чи ээж аавыгаа танилцуулахын зүг болов гэж бодож байна. Би сая хальт аавыгаа дурдсан. Чиний араас би ээж ихэ талаараас дурдъя гэж бодлоо. Манай аав ээж хоёр хоёлаа сансрынх. Би өөрөө ч гэсэн сансарт ер нь 17-8 жил амьдэрсэн. Тэгээд манай аав ээж хоёр одоо Америкаар хэлээ, Америк англи хэлээр sweethearts гэж хэлдэг. Одоо манай аав ээж хоёр яг 10 жилийн sweethearts. 10 жилдээ танилцаад тэгээл одоо өнөө хүртэл ингээ сайхан гэрүүллээд 3 хүүхэдтэйгээ. Юу гэстэй би. Зайж аарай. Сүүлийнх нь юу вэ? 3 хүүхэдтэйгээ. Тийм, 3 хүүхэдтэй. Би өөрөө доороо 2 дүүтэй. Ээж маань Вороний шатад сураад төгсөөд тэгээ тэрнээс хойш юу нэл олон жил гадаа төслүүд дээр ч ажиллаж байсан, Movistas ажиллаж байсан. Тэнгисийн ээж бас Movist их олон жил өнөө хүртэл ажиллаж байгаа. Тийм. Бас би нэгэ танд юм билээ. Тэгээд ер нь дээж юм амар сонио ирхсэн. Бид хоёр чинь ингээд танилцаад найзууд гэл амар ингээд битгэх болсон чи манай ээж нэр хүртэл би нэгэ таньдаг баг жишээний те. Тэл нэг цаанаас л бүх юм зурцсан байсан юм шиг бутна нэг уулзах хэрэгтэй байсан юм шиг нэг тийм түүх өгдгийн те. Тэг сая зологийн дурдсанчлан манай ээж бол одоо мууст нийтдээ 40 жил ажиллаж байгаа хаа. Тийм. Яг Оросд бас төгсөөд ирээл яг мууси эдийн засгийн гэсэн сургуульд насаараа ажиллаж байгаа юм хүн байдаг аа. Их л олон жилийн хугацаанд олон хүмүүсийг мэрэгчлэлтэй болгосон их боёнтай л хүн гэж боддог юм да. За аавын маань хувьд аав чинь бас Оросд сурч ирсэн. Тэгээд аав ээж хоёулаа Оросд сурч ирсэн. Би өөрөө 10 жил л бас Орос 10 жил дүүргэсэн. Тэгээд анх чамтай танилцаад бас Орос сургуульд сурсан болохоор бас их сонирхолтой санагдчихсэн шүү дээ. Тэр чинь бас нэг сургуулийн культур бас нэг ижлэгэн байсан юм шиг байна тий. Тэгээд бас амар юу байсан юм шиг анхнаасаа би бинт их татагдсан юм шиг байгаа. Тэгтээ хамгийн сонирхолтой нь тэгээд золоо намагч араасаа их олон жил гүйлгэсэн дээ. Тэгээд тоодгүйсэн ихэндээ тий намаг айгүй муухан. Тэгээд яг ингээд сүултээ нийлж мэлчээд ингээд бодоод гисэн чинь золоо их алсаас намайг албаар удлаа тоохгүйсээр байгаа даваад нийлцсэн болж таарсан. Тэгээ сүйд нь яг сонсоод гэсэн чинь найз нэр нь надад тэгэж хэлсэн л дээ. Тийм. Тэгээ угаасаа 13 онд бит хоёр чинь танилцаад 16 онд яг албан ёсоор үргэж эхлээд тэгээд одоо ингээд 2018 оны 8 сарын 3-нд хурмаа хийж байгаа юм байна шүү дээ. Харин тийм. Тэгэл хурдан юм дээ. За ингээд өвдөй зэрэгтэй өсгөж хүн болгож хүмүүжилсэн хоёр ээж аавда баярлаа гэж хэлмээр байна. Хайртай шүү. Мөн түнчлэн өнөөдрийг зорин ирсэн найз нөхөд хамаатан садан хамт олондоо бүгдэнд нь дахин дахин баярлаа гэж хэлмээр байна. Хайртай шүү та бүхэндээ. Би мөн ялгаагүй аавч хоёртаа талархлаа илэрхийлмээр байна. Маш их хайртай шүү. Имэдэ ас их хайртай шүү. За тэгээд бүх хүрэлцэн ирсэн зочдтой баярлаа гэж хэлье. Өнөөдөр та бүхэн тэгээд сайхан байцгаарэ. За. Бичлэг таалагдсан гэж найдаж байгаа шүү хүмүүсээ. Have fun.